Хөлбөмбөгийн парк эрх зүйн байдлын тухай хуулийн нэгтгэсэн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн бусад хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг Улсын хурлын 2022 оны 6 сарын 30-ны өдрийн чуулганы нэгдсэн уралдаанаар хэлдсэн шийдвэрлэж эцсийн хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр үйлдвэрчдийн бодлогын байнгын хооронд шилжүүлсэн. Үйлдвэр технологийн парк эрх зүйн байдлын тухай хуулийн төслийг Улсын хурлд өргөн мэдүүлснээс хойш хугацаанд батлагдсан хууль болон хууль хоорондын зөрчлийг арилгах, нийцлийг хангах зорилгоор одоо хүчин төгөлдрүүлж байгаа зарим хуульд нэмэлт өөрчлөлт оруулах шаардлагатай гэж үзсэн үзэж Монгол Улсын их хурлын чуулганы уралдааны дэгийн тухай хуулийн 40-р зүйл заасныг үндэслэн дөрвөн хуулийн төслийг ажлын хэсгээс боловсруулсныг байнгын хорооны 2022 оны 7 сарын 4-ний өдрийн уралдаанаараа хуулийн төсөл бүрээр хэлцлээ. Байнгын хорооны хуралдаанаар хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг явуулах үед Улсын хурлын гишүүдээс зарчмын зөрүүтэй санал гаргаагүй тул Улсын хурлын гишүүн Б. Чойчил Сүрэн Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 39-р зүйлийн 39-22 заасны дагуу хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг эсслэн батлах үе шаттай нэгтгэн явуулах тухай гурмын санал гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн олох дэмжсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ. Үйлдвэр технологийн парк эрх зүйн байдлын тухай хуулийн нэгтгэсэн төсөлтэй холбоотойгоор боловсруулсан гайлийн тариф, гайлийн татварын тухай хуульд нэмэлт оруулах тухай, зөвшөөрлийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, зөрчлийн тухай хуульд нэмэлт оруулах тухай, зөрчил шалган шийдвэрлэх тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслүүдийг хэлэлцсэн талаар үйлдвэрчдийн бодлогын байнгын хорооны дарга санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж хуулийн төслүүдийг баталж өгөхийг та бүхэнд хүсье. Анхаарал тавьсан баярлалаа. Байнга